За сайн байцгаана уу? Та бүхэн өнөөдөр Prius автомашины өрөөлийн Шарнерийг хэрхэн солих талаар зааварчилгааг өгье. Prius машины Шарнерийг солиход 19-ийн дэлгүүр байх алах хэрэг болно. Багчна. За одоо тэгээс байж тээ. За тэгээ хамгийн дөрөнд Шарнерийг цаапан дээр боосон болтны түгжээг авна. За энэ түгжээг аваад энэ дээр тавьчих. Жижигхэн учраас унгахаас бас болгоомжлох хэрэгтэй. Унгаа алгуулсаас. За яг тухайн боолтой тайлна. За энийг тэгээд дутуу сууллан дутуу гүйцэд тайлаагүй дутуу суулсныхаа дараа юу яа шүү. Сервисийн нөхцөл төв Шарнер мөртлөх шиг болж байдаг. Энийг өөр мөртлөн. Гэрийн нөхцөл болохоор алхаар зохион мөртлөчнаа яа шиг. За мултарсан. За энийг дутуу тайлдаг учраас нь болохоор энэ алхаараа хальт зохиод нь болтны эрзэг алхаас хамгаалж дутуу тайлж байгаа гэсэн. За одоо ингэ үүс тайлаа. За энийг бас бүр тайлахаас өмнө энэ Шарнерийг тягтай холбож байгаа энэ контр болтыг осволчихно 19 болтоо. За энийг ингэж болчихно. За тэгээ энийг ингэж 19 17 болтоо тайлаад авчихна. Энэ эрзэг цохиж алхаас хамгаалж энийгээ дутуу тайлж байна гэсэн. Тэгээд Шарнераа ингэ тайлаа авчихна. За энэ дээр нэг юм анхааруулахад за тягныхаа контр болтыг сулсныхаа дараа хөдөлгөөнгөө тэмдэг тавих хэрэгтэй. Тэгээд энийг тайлаа авнаа. За энэ хөдөлгөхгүй гол учир нь болохоор таны машины тэмдэг дургаа баг алдагдана гэсэн үг. За ер нь Шарнер сулсан тохиолдолд заавал мэргэжлийн газар очиж тэмдэг дургаанд орох хэрэгтэй. Ямар нэгэн байдлаар заавал тохироогүй алдагддаггүй шүү. Одоо энэ хуучин Шарнер мэр байна. Хөдөлгөөн орж муутсан байна. Энэ муутахаараа яадаг вэ гэхээр машины өрүүлэн мэдэгдэхээс тийм төчгсөн дуу гарна. Хоёрдугаарт ер нь яг тохиргоог манд барьж явах хэрэгтэй учраас тэмдэг тохиргоо жоохон алдагдаж эхэлхээ гэсэн үг юм утсан дээр. За түрүүнийхээ мулталж авсан тяг руугаа урцаагаа боон. За цааталтаа тягныхаа контр болтод тулгаад энэ цаап руугаа өглөнө. За ингээд ромдлынхаа болтыг чангаллаа. За ер нь Шарнер гар аргаар гэрийн нүсэл Шарнер төлсөн тохиолдолд заавал тэнхлэг дурганд орох хэрэгтэй шүү гэдгийг анхаарах хэрэгтэй шүү. За энийг ингэ тултлан жангалаад түгжээгээ. За ингээд одоо саатлын тягн дээр угдж байгаа, тягтайгаа холбогдож байгаа контр болтоо жангалаад. За ингэ болоо. За та бүхэн өнөөдөр Prius автомашины өрөөлийн Шарнер хэрхэн солих зааварчилгааг өглөө. Анхаарал хандуулсан та бүхэндээ баярлалаа.